За миний гурван санал тавих гэсэн юм. За нэг нь бол тойрогтой холбоотой амьдралын асуудал. Хоёр нь бол зарчмын санал. 2019-2020 онд төсвийн хөрөнгө оруулалтаар Дорн тамхит нилээдгүй хэдэн сургууль, цэцэрлэг, соёлын төвүүдийг барьсан. За одоо энэ баригдаад үндсэндээ дуусч байгаа ашиглалтанд ороход бэлэн болж байгаа барилгууд дотор цөөн тууны цэцэрлэгүүд, ганц нэгэн соёлын төв, гадна талын дулааны тэр өхрийн инженерийн шугам сүлжээг үгээсээ болоод ашиглалтанд орч чадахгүй болчиход байна. Хэрвээ 21 оны төсөвтөл энэ асуудлыг шийдэж чадахгүй бол энэ барилгууд ашиглалтанд орохгүй. Хүүхдийн цэцэрлэгийн хүрэлцээгүй байдал хэвээрээ үргэлжилж ирсээр 22-23 онд золох яг ийм нөхцөл байдал үүсчээд байгаа юм. Тэгэхээр энийг шийдэх арга зам байгаа харагдаад байгаа юм. Тэгэхээр яг хөрөнгө оруулалтаар шийдэх төсөл арга хэмжээнүүдийг дотор нь ач холбогдлоор нэрмэлээд цөөн тооны ганц нэгэн цэцэрлэгийн энэ асуудал соёлын төвийн гадна дулаан инженерийн шугамын асуудлыг ажлын хэсэг дээр хамтраад шийдчих боломж байна. Тэгээ ажлын хэсэг дээр энийг дотор нь зохицуулт хийгээд хамтраад шийдчихэ гэдэг би юм зарчмын санал гаргаж байнамаа. Тэгвэр ажлын хэсгийн гишүүд алга байна. Гэхдээ Хөрлөөтөр сайд аж ахуй учраас анхаарал хандуулна үстэй гэж бодож байна. Энэ бол болох асуудал. За хоёрдугаарт энэ бол зарчмын асуудал аа. Ер нь энэ төрийн албыг чанаржуулах, төрийн албаны эцсийн үр дүнг дээшлүүлэх асуудал бол энэ төрийн албыг төрийн албан хаагчдыг эхний ээлжинд ажиллах нөхцөл болцоо орн дээдэргээр хангаж өгмөр байна. Тэгээд эцэст нь эргээд энэ төрийн албанаасаа бид ажлын үр дүн хариуцлага нэгтдэг. Энэ бол хатуу зарчим. Үндсэндээ манай төрийн албан хаагчид зарим төрийн алба бол ажлын ачаал хэт өндөр, хэт зүү, өргөсөн дангараг төр төмнийхөө төлөөгсөн сэтгэлийнхээ үднээс л зүтгэж яваа. Ийм алба дууч байна. Гэхдээ нөхцөл нь үнэхэр хүнд байна. Ялангуяа энэ анхан шатны нэгжлэр ажиллаж байгаа хүн ордынхаа эрүүл мэндийг хамгаалдаг, аюулгүй байдлыг хангадаг эдгээр салбарууд. Би бүр тухайлан нэр зааж хэлээ л дээ. Монгол улсын сумдууд, сумын төвд ажиллаж байгаа, хөдөө орон нутгад ажиллаж байгаа эмнэлгийн байгууллагууд, цагдаагийн хэсгүүд, сумын төвд ажилладаг цагдаагийн хэсгүүд, хилийн улаан шугамн дээр ажилладаг хилийн составууд, эдгээрийн энэ парк шинчилний асуудал маш олон жилийн хугацаанд яригдаад, тэгээ урд тормогоо авч хормогоо, хой тормогоо нөхлөө гэдэг шиг л ийм л байдлаар явсаар өдий хүрлээ. Жил жил нэг цөөн цөөн дурсалт өдий мөнгө тавигддаг. Шийдсэн юм л хэрэгтэй байхгүй. Тэгээ явган нүцгэн цагдаа, явган нүцгэн амьлгийн ажилтаа, явган нүцгэн хилийн манаа гэмтрэхтэн цаг нартаа уралдаж хүний амнаас аврахын төлөө явдаг. Энэ байгууллагуудыг ер нь Монгол Улсын засгийн газар нэг удаа дөрвтэй харах хэмжээ аваад энэ хурд хүчин чадал сайтай автомашинаар хангая гэсэн ийм би зарчмын саналыг тавьж байна. Энийг манай их хурлын гишүүд дэмжих байхаа гэж би бодож байна. За хоёрдугаар нь Монгол Улсын хөвтэй тэнхлэгийн автосамын хамгийн зүүн захын үзүүр одоо нэг 124.5 км л үлдчихэд байгаа юм. Бусад бүх замун толбогдчиход байдаг. Энэ Чавусан хотыг Авиргийн бамтай холбох Монгол Улсын автосамын хөвтэй тэнхлэгийн энэ асуудлыг цаашдаа бид яаралтай шийдэх хэрэгтэй байна. Ямар гарц байдгийг, ямар боломж байдгийг. Хувилрууд байна, загварууд байна. Энэ талаар ажлын байдлаар санал солилцъя гэж би бодож байна. Гэхдээ энэ дээр бол засгийн газар холбогдох яамд, ялангуяа сангийн яам, засгийн ёо зам тээвэр хөгжлийн яамныхан энэ дээр хөөцөлдөж ажиллаж байгаа гэж би ойлгож байна. Тэгэхээр энэ бол Монгол Улсын стратегийн хөгжлийн зам шүү. Тэгээ энийг анхааралдаа авч энэ 24 оноос өмнө ашиглалтанд оруулах нь зүйтэй. Энэ хөгжлийн замын асуудлаар би ер нь зам баригдаж эхлэх хүртэл дуурнаа гэж бодож байна. Тэгээ энэ асуудлыг анхааралтай авч ажиллах болох тал дээр хамтран ажиллая гэсэн саналыг тавьж байна. Ер нь Дорн таймыг хамгийн олон хилийн бомбтой аймаг, гэхдээ нэгч бомб нь хатуучлалтай замаар холбоогүй. Холбогдоогүй. Гэхдээ энэ ганцхан Дорн таймгийн асуудал биш. Монгол улсын хөгжлийн, Монгол улсын стратегийн ач холбогдол өхий ийм зам. Ерөөсөө төгсвөлийн хэсэг дээр 20
Тэндийн мөнгө хэрэглэх шүү.